Spiritual Antichrist тийм сүнслэг байдал гэсэн үг шүү. Тэгэхээр энэ нь тийм шашинтай холбоотой нэг арга үйл юм. За энэ болохоор тэнгэрийн нэрүүдтэй дагавар авсан байна тийм. Энэ нэрийн нэрүүдтэй дагавар авсан байна. За кафсайт бүлэг байна. За энэ сүүлийн гурван сүмхэн болгоч нүлэг байна. За энэ тэнгэрийн нэр байна, нүлэг байна. Тэнгэрийн нэр байна. За энэ нүлэг байна. Диагностик гэхэр тийм танин мэдхүүг үүсгэх гэсэн үг. Танин мэдхүүг үүсгэх. Тэнд нэг шүү дээ. Танин мэдхүүг үүсгэх. За энэ тань. Энэ дахиад зөвлөлт дуустлаа наав талаас ооц. Вэдрэс дуслаас хаалт. Тэгэхээр бурхан байгаа эсхийг хүмүүс мэдэх боломжгүй гэж хэлдэг итгэлийг агностик гэж нэрлэдэг байх нэ. За жишээ нь харъя. His theological Christian friends had problems with his agnostic beliefs. Энэ бол агностик гэдэг нь тэгээд бурхан байгаа хүн бол дотор татхгүй сэтгэл юм шиг байна. Тэгэхээр ер нь бол үл итгэх шиг ойлгочтой болох юм. За тэгэхээр ингэсэн юм байна. За түүний За Кристин Франц гэх нэрээр Кристин шашин гэдэг гэдэг. Ашиша гэдэг хэсгийг хоёр нь. За тэр хүүгийнхаа бурхан байгааг нь нутлах чадахгүй гэдэг нь үзэлтэй болох гэж. Тэгэхээр юмшилтээр үлч юм асуудалтай байдаг болсон цаг. За агностик гэхэр нэр үг байж болох юм байна. Агностик гэсэн хэлэлцээр бас нэр үгтэй тийм үгэл. Байдгүй үгэлдэг. Анимизм гэхээр юу гэдэг вэ? Ямар нэгэн зүйл тийм л ус савдагтай гэдэг юм шиг. Энэ бол изм гэдэг дагаврыг авахар тийм үзэл болчих шүү дээ. За ойл чиг харай. За энэ татаас дуслаа наав талаас нь тийм ээ. За жишээлбэл байгалийн объектууд жишээлбэл мод болон мод нэгэд моднууд нь сүнснүүдтэй байдаг. Тэ энэ бол сүнстэй байдаг сэтгэдэг үзэл. Одоо тэгэхээр а анимист хүмүүс бол Монголчууд аахгүй юм байна. Сус савдаг гэж итгэдэг тийм ээ. Тэгэхээр байгалийн юм бодлууд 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 нь өөрөмж өөртөө байдаг гэж хэлдэг үзлийг хэлдэг байна. За энэ татаас анимист хүртлээр тоо юм. Адил тийм класс. За энэ нэг татаас дууслаа. Наав класс. За тэгэхээр энэ нь болохоор сабжектийн байдлаар сажигтив класс юм л практис гэдэг юм уу. Тэгэхээр дараагийнх нь often believe гэдэг маань даав класс юм. Юу хол өгдөө маань үү? За тэгээд believe that contains spirit гэдэг юм уу? Наав класс юм уу? Үүдэг байна. Агуулах гэсэн үг тийм ээ. За арчлах юм бол анимизмаар хичээлэлдэг тийм цөлийн соёлоуд нь ихэвчлэн за салхинууд ингэ зөвлөсөн сүлхүүдтэй агуултаа гэж хэлдэг тийм ээ. Тэгэхээр одоо монголчууд ч нэг практик шаманизм гэж ярьдаг тийм ээ. Бөөгийн шашин шүтдэг гэж бодож байна. Тийм ээ тоочжууд болно шүү. За дараагийн атеист гэдэг нь болохоор а үл итгэхч гэсэн үг та шашин хөөхөн хэлдэг тийм үү? Итгэх хөөхөн гэсэн үг байхгүй. One who the хүүгээс тустай ажилтдаг class тэ. Who does not believe in existence of supreme being. Тэгээ хоёулаа нэг арай. Асант believe гэдэг нь хоёулаа юу л вэ? За supreme being гэдэг маань God-ийн хэлээд байгаа бурхныг хэлээд байгаа. Дээд оршуу гэсэн. Тэгэхээр ямар нэгэн зүйл дээд оршуу тэ. Оршуу орсон байгаа байдал гэдэг үг нь хэлж байгаа байхгүй хүүгээс дууслаа ажилтны класс системс гэдэг нь орсон байгаа байдал гэсэн үг тийм ээ тэгэхээр ямар нэгэн дээд юм төрөлтөө бурхан хэлж байгаа байхгүй байдаг бурхан байдаг бурханы байдаг гэдэг үг нь гэж хэлдэг үг нь хэлж байгаа. Ачааг нь ойлаа. Хи аргуйд та хийх scientific training make it impossible for him to яаг нэг батанатай эс. За энэ наа уу класс тийм ээ. За арай тийм хөтлөө наа уу класс шүү.
Ancient Dead гэдэг маань маргасан гэсэн үг. Маргасан. За Maid гэдэг маань бас үл үг байна. Class маань үл гэдэг нэ. Тэгэхээр ер нь л юу гэж байгаа? Шашин болон шилх хоёрын үг нь үлжин мөхөд зөрчилдөө хоёр зүйл байна. Одоо шашин бол яг гоо ингээд шашны онолор бол хүнийг бурхан бүтээсэн гэдэг бол шилхөний онолор гэдэг нь онол ярьдаг. Тэгэхээр хоёр хэсэг зүйл учраас тустай байх хэрэгтэй гэж байна. За орчлох юм бол ингэсэн байна. За түүний шинжлэх ухааны нэг шинжлэх ухаанаас сурсан байгаа байдал нь түүний компасс болох юм гэдэг байгаад ямар нэгэн зүйл болох нь ямар ч боломжгүй болох цаа. Тэгээд өөхөн шүтлэггүй хүн болох цаа. Тэр маргадаг гэсэн үг. Одоо шийдвэл нэг жоохон хөвгт байж байгаад чачин шүтдэг байж байгаа. Тэгээд шинжлэх ухааны сургуульд ороод ингээд доктор профессор ч юм уу ингээд ямар нэгэн зэрэгтэй болчихгаа гэх юм бол шинжлэх ухаан дэрж штэ. Тэр маргадаг гэсэн үг. Түүний шинжлэх ухааны хичээл ном нь за түүнийг ямар нэгэн зүйл болох гэдэг юм. Боломжгүй болоход тэгээд зөвхөн шүтлэггүй хүн болох санаа л гэсэн үг. За, натистик гэвэл тэмдэгээр нь байж болох нэ. За, дараагийн үг маань being scientist гэдэг. Амттай байна. За, энэ дэр бас юу байна? Хамтлаг гэдэг үг байгаа. За, тэмүүг залуучуудын тренд гэж яддаг юм. Тренд. Хамтлаг гэсэн үг. Тэр attitude гэж үг байна. Энэ бол хөөхний амтлаг шиг юм байна гэж хэлж байгаа. Being scientist гэдэг нь тайлбар байлаа. To power an opinion or course of action. The course of action гэдэг нь үүдлүүдийн дараалалсан байна. The power an opinion гэдэг нь тийм бодолтой байх гэсэн үг шээ. Бодолтой байх. За, дараагийн couldn't say which candidate he powered. Энэ бол powered гэдэг нь дуртай байх гэсэн үг шээ. Powered гэдэг нь яаж вэ? Надаа түмээр power гэдэг нь тууч болох шиг байна уу? But he had always been inclined to what he wanted. Хэзээ ч хэвчт хүмүүсийн хандлагууд very patient байна. Тэхний үг би very patient could say. Тэгвэл үгний ардаас which ахын юм наам талаас болж байна. Наам талаас болж. The candidate гэдэг үг юм дээр их гарч ирж байгаа шүү. Нэг шиг нэр дэвшчих шүү. Энэ төршгөл гаад ихээр нэг word гэдэг гаад энэ санал авах гэдэг үг гарч ирнэ. Аа тэгээ бас юу гарч ирнэ. За тэгээд election гэдэг үг гарч ирнэ. Сонгол гэсэн. Сонгол гэсэн. Тэгэхээр эдгээр бүгд тэрэг туг явах гэсэн шүү дээ. За хоёул үлдээ болчихсон. Тэгэхээр couldn't say гэдэг үлгэнээр дас үлдээ болчихсон. Даун талаас болчихсон шүү дээ. Тэгэхээр тэр болохоор аль нэг төвчөд дуртай гэдэг юм ингээд хэлээгүй. Гэхдээ тэр өнгөлч тэр одоо нэг нэг Монголоор бол арчилсан нам, цус нам гэдэг шиг Republican гэдэг барууны үстэй гэдэг юм. За хэлийг нэг юм харчих. Тэгэхээр нөгөө нэг ер нь олсон нэг юу яадаг. Тэр дүү нэг төвшөлтөд хэнийг сонгох нь чухал биш зүгээр бүгд наймдах намын хүнийг сонгох хандлагатай байдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр түүний аль нэг төвшөлтөд дуртай гэдэг аль нэг төвшөлтөд дуртай гэдэг тэр хэлээгүй. Гэхдээ тэр өгүүлч бүгд наймдах намын санал хандлагатай байлаа. За ийм inclination inclination гэдэг юм уу гэдэг нэр үг байх юм тийм ээ. За contemplate гэхээр эргцүүлэх гэсэн үг. Эргцүүлэх хичүүлэн бодох гэсэн юм. Ямар нэгэн зүйл маш нууцтай бодох хэрэгтэй. Тэгвэл consider thought юм. Consider гэдэг нь бодож үзэх гэсэн үг шүү дээ. Thought гэдэг нь маш их бодох гэсэн юм. Нууцтайгаар бодох хэрэгтэй бодох гэдэг. За, энэ phase тасал хүртэл өдөр болсон. Тэгээ we will never complete гэдэг гол онгод юм аа. Very patient. За тэгэхээр харъя.
If you contemplate it, stay for so long, we will never complete this project on time. Гэрээд алхам болгоно, алхам болгоно, ингээд алхам болгоно, эргэцүүлээд бодоод авах юм бол бид нар хизээч энэ төслийг цаг хугацаанд нь дуусгаж чадахгүй гэсэн үг. За, complementation гэхээр энэ мөр үг байна. За, тэгвэл contemplate гэх тэмдэг нэр юм тийм ээ. За, дараагийн үг нь defy гэж үг. За, defy гэдэг нь бурханчлан шүтэх гэсэн үг байна. Бурханчлан шүтэх. Worship Asycod гэсэн үг. Asycod гэдэг нь нэг төрлөөс атуу worship гэдэг нь шүтэх тахих гэсэн үг байна. За, Venus тасал хүртлээ. Atuus is able to abuse гэдэг нь гол үг юм байна. WordPress байна. За, defy гэдэг нь айлаг атуу гэдэг нь юм дуу. За, орчуулах юм бол when people defy the leader of defy when people defy the leader of their country, the leader is able to abuse power more easily. Тэгэхээр тухайн улсын өдөртөгч маань хүмүүс тухайн улсынхаа өдөртөгчийг ерхэд ерөөлөх хэрэгтэй байгаа шүү дээ. Хүмүүс тухайн улсынхаа өдөртөгчийг тохиолдлын шүтгэх үед тухайн өдөртөгч маань өөрийнхөө хүч чадлыг маш хялбарханаар буруугаар ашиглах боломжтой гэсэн үг. Буруугаар ашигладаг able to abuse гэдэг маань буруугаар ашиглах боломжтой гэсэн үг. Хүмүүс төр өдөртөгчтэй ингээд бүх мэдлэгтэй их хадчих юм бол тухайн өдөртөгч маань өөрийнхөө хүч чадлыг буруугаар ашиглах боломжтой. Илүү хялбар ашиглах. Ер нь амьхнаар буруугаар ашиглах гэсэн санаа. Daily гэдэг маань болохоор юу болчихсон? Бурхан шүтээн болчих учраа. За, тэгээд энэ дээр яг нэг daily from products гэдэг үг байна. Цагаан идэг гэдэг хэлсэн юм байна. Тэгэж байна. Daily гэдэг нь мен андуурах хөвгч нь шүү. Гэтэ энэ нэг орчингүй ээж дөрөж хэлэхгүй байна. Daily product гэдэг нь сүйтэйгээ идэг гэдэг үгхгүй. Монгол хүмүүстэд энэ technos product болно. За, classical гэдэг нь зүм хийдэг гэсэн үг, шашны зүм хийдэг гэсэн үг. Relating to church гэсэн юм. Тэгэхээр ер нь бол church гэдэг чинь юу шүү? Христийн үгэл гэсэн. Одоо буддийн сүмэгч нь хэлэ temple гэж хэлдэг. Тэгэхээр ер нь бол жоохон тустаа нэгшилтэй байдаг санаа. Church гэвэл яг rite шишнтэй хүмүүс энэ нэг бүөр их өөрөлдөж. За, temple гэвэл нөгөө хятад загвартай гандаа хийд болчтой тийм. За, шашны зүг гэдэг гэсэн юм үү гэхтэй. За, ойлгож чиг нарыг. За, virus өгөл бүр туслаа. Энэс туслаа. Адвчдаг класс. За, he was looking specifically гэдэг нь гол өгөл юм байна гэж хэлж байна. Code study гэдэг нь нэг класс юм уу. Тэгэхээр virus туслаа адвчдаг класс. He was looking specifically for a university where he could study ecclesiastical history. За, тэгэхээр тэр specific гэдэг нь наривчлан гэх юм. Энэ бол answer specifically гэдэг нь илүү нарийн асуусан гэсэн үг байна. Detailed question гэдэг үг тийм. Одоо ч гэсэн өчтөр чи юу хийсэн гэдэг асуух уу гэсэн үг. Өчтөр чи 8-аас хэлсэн цагаан аванд таа нэрсэн байх гэж асуух юм байна. Тэр more specific гэвэл илүү нарийн татвар ярьж гэсэн үг. За, тэгэхээр тэр бол яг нэг их зүгэлэг нэг нэг тодорхой наривчлан хайгаад байна. За, тэр нь болохоор түүнд шашны түүхийг зодлох боломжтой гэсэн үг бол байж байна. За, нийтлээд орчлуулбал тэр хэрэгтэй түүнийг шашны түүхийг зодлох боломжтой тийм их зүгэлэг наривчлан хайгаад байна гэсэн үг. За, ecclesiastic гэдэг нь юу? Ecclesiastic гэдэг нь үүдээ юм байна. За, дараагийн үйл үг мандал exalt гэдэг тэнгэр тутал магтах гэсэн үг өндөрт тулч магт. Ер нь бол нэг маш их магтхын хэлдэг. Honor гэвэл хүндлэх гэсэн үг. Тэгээд praise гэвэл бас хүндлэх гэсэн үг. Тийм үед oft нэг exalt the virtues of his name байна. За, would oft an exalt гэдэг нь хамгийн гол үйл verb praise юм. Тэгэхээр тэр ихтэй чинь их нэрийн хадар нь зан сэндрийг өгүүлж магтаж ярьдаг. Тандаа байл гэж бодсоор манай хэрэг гоё ол хийдэг ч юм уу тэнийг нэрээ сууж байгаа гэсэн үг. Exaltation гэхээр нэр үг шүү дээ. Заавал exalt гэх арай. Энд дээр нөгөө юу гэдэг юм бэ? За,
Захийн нэгний талаар маш их өндөр бодож явах, өндөр ярих хэрэгтэй юм тийм. Тэр нь л өөрөө магтаал гэсэн үг. За, дараагийн үгээр пьюс гэхээр сүсгтэй гэсэн үг. Сүсгтэй. Нэг нэр байна тийм ээ. Пьюс. Having or exhibiting religious reverence. За, reverence гэсэн үг. Алдаа мөрлөх гэсэн үг. Ямар нэгэн хүний хийсэд ямар нэгэн зүйлийг маш гүнгүүдлэгээр хүндлэхээр хэлдэг юм тийм ээ. Тэгэхээр шашны тийм итгэл үнэмшлтэй байх хэрэгтэй гэдэг юм. Итгэл үнэмшлтэй байгаа харуулах зөв төлөх үнэмшлтэй байх гэдэг. За, sometimes she was so pious that the rest of us like rest of us felt like heathens. За, she was so pious. За, энэ болохоор юу? Very Christian. За, тэгэхэд felt like гэдэг бол тэгэхээр заримдаа тэр одоо давсан жилэрхэлэн дайв үүдгээр байгаа хэвчлээ. Биднээс sometimes гэдэг дайв үүд гацаар үүд юм гэж ихэлж чадаж шудаад бас олгүйс болж юм чадахгүй байна. Цохоо үүд гэж хэлдэг. За, тэгэхээр заримдаа тэр эмгтээ ингээд маш тийм сүсгтэй болчихдог. Тэгээд rest of us гэдэг 5 хүн байсан бол үлдсэн 4 гэсэн үг байхгүй. Тэгээд бидэд болохоор яг тийм буруу надад шиг санагдтаа. За, хийтэн гэдэг нь буруу ном гэсэн үг шүү дээ. Тэгэхээр буруу ном нэг яг шашнатай хамаарат яг энэ тал нэгтлэг фаган гэдэг бас буруу ном. Тэр нөгөө нэг шашныг нь оо дагадгүй үг хэлдэг байхгүй юу? Тэр фаган хийтэнс яг цаагүй үг. За, пьюснес гэж үсрэхтэй байтал. За, энэ чи дайвар үг маань нэр үг маань тийм ээ. За, пити гэвэл үүрэг болчихсон шүү дээ. Энэ бол пити гэсэн үг. Питэ гэвлэх нэг их дорд үзэх үзэх гэсэн үг шүү дээ. За, хамгийн сүүлийн үг маань sacrifice гэхээр золиочлох гэсэн үг. А, нэр үг нь золиоч гэсэн үг. Одоо цавлаа хараа. Хоёр утгаар ордог. Anything of the daily as a religious thanksgiving. За, as a religious thanksgiving гэдэг нь тэр бүртлээс үгүй. Тэгэхээр anything of the daily of гэдэг. Тэгэхээр тэр шашинт нь окей гоо. Бурхан шүтэнд нь санал болгож байгаа ямар нэгэн зүйл. А, тэр нь хизээ юм хэрэгэ шашны тийм нэг нэг одоо ургахны байдал болдог шүү дээ. Зарим нөгөө нэг хүмүүстэн овг амгуул тийм юу байх вэ? Бурхан шил бурхандаа ингээд нэг шүтэндээ тийм ургахныхаа дээж үүч юм гэдэг нь тавцлам авслаас шийддэг. Тэгэхээр шашны тийм одоо танк юм бол нэг талхлын байдаг шүү дээ. Тэр шашны талхсан байдлыг илэрхийлээд бурхан шүтэндээ санал болгох гэж ямар нэгэн зүйл хийх юм. Хоёр дахь утга нь in order to гэсэн үгэд дууслаа. Adverbial зарласан giving up гэдэг нь үйл үг байна. Тэгэхээр have гэдэг нь үйл үг байна. Adverbial зарласан үг. Тэгэхээр ямар нэгэн зүйл буулах яахын тулд сүрэлт нь илүү хүндтэй зүйлийг авахын тулд ямар нэгэн зүйл бууж өгөх гэсэн утгаар болตก байх нэ. Зайлс энэ хоёр чиг нь харъя. Захны жишээ нь бол яг тэр эхний утгаар орсон. Шигшинтай бухандаа үйл болгож байгаа зүйл. The every harvest time with man a preposition place. The Babylonian people sacrificed vegetables to their gods as a show of thanks. Тэгэхээр every harvest time хаврын үйлдэл болж байна. Ууц хураах үйлдэл, ууц хураах үйлдэл. Babylonian хүмүүс талархлын бэлгэцэндэг болгож бурхтдаа хүнсний ногоо гэж таасад өөрөө санал болгох юм уу тавьд одоо бурхныхаа мод Монголын хөдөлгөөнөөс нэг аяганы сүмийнхаа зүйтэй таньхаа дээж нь бууж идэх тавиад байдаг шүү дээ. Тэгэхээр тэрнтэй төстэй зүйл байна. Одуудаа гэж чирээд татгалж байна. А, хоёр дахь үг нь ямар нэгэн зүйл бууж өгөх гэсэн тий дараа нь илүү хэрэгтэй зүйл авах гэсэн. За, энэ дээрс энэ одоо түгээс асуултлаа гэдэг бол класс. He had to sacrifice гэдэг нь үүд. За, сакрифайс гэдэг нь үүд юм байна. Тэгэхээр өөрийнхөө карьерт амжилт гаргахын тулд за тэр өөрийнхөө хувийн амжилт болон чөлөө цагаа төлөвлөх шаардлагатай болсон. Тэгэхээр нэг тухайн ажилдаа өөрийн тайлбар гаргах хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Хувийн амжилт болон өөрийнхөө чөлөө цагт чөлөө цаг
Золиослох хэрэгтэй болсон. Тэр карьертэй амжилт гаргахын тулд за тэр хэрэгтэй өөрийнхөө амтлал төлөө цагаа золиослох хэрэгтэй болсон. Ихэвчлэн бууд үзэх хэрэгтэй бас би орцсож болох дөрөнгөө гэсэн үг шүү дээ. Ямар нэгэн зүйл бууд үзэх юм сүрдний илүү хүндтэй зүйл авахын тулд. Зэ дараагийн арга бол за инфлюенсер та энэ бол бас нэлээд орж за хайрт таг гэж орж ирдэг. Паник таг, хайрт дисэс гэдэг нэлийг орж ирдэг баг тий. За тэгэхээр ид гэдэг маань өвчтэй гэж бизнес гэхээр өвчин зовлон, өвчин юм уу гэсэн. За энэ дисэс гэдэг маань бас өвчин юм гэсэн үг шүү. За агривейт гэхээр өвлөг байна. За дикрэс за фетал идэвэг байна. За өвдөг, өвдөг. Өвлөг. За нарууг ачаа. За агривейт гэхээр муутгахт ортуулах гэсэн үг. За эхний утга нь to make worse, хоёр дахь нь to anger or intensify. За эхний утга нь бол дордуулах гэсэн үг. Хоёр дахь нь уурлах эсвэл эрчимжүүлэх гэсэн утгатай байж болно. За тэгэхээр running бол aggravate your soreness. Soreness гэдэг маань өвчтөө өвдөгнүүд гэсэн. Тэгэхээр гүйлтийн спортод байлгач. За гүйх нь таны өвчтөө өвдөгийг илүү муутгахт ордуулах байх бол гэсэн. Тэгэхээр зарим тохиолдолд хүн бол гам барих хэрэгтэй болж байгаа юм аагүй гэж ярьж болохгүй болчтой. Aggravation гэвэл нэр үг юм байна. За therapeutic гэвэл энэ бичсэн хуучцсан эн бич сафорт гэсэн. За weakness гэхээр сул дорой болсон гэсэн. Тэгээ worn out гэхээр одоо эвдэрсэн гэсэн. За because of arthritis гэдэг. Ажилтны adaptation болгочих. За наслаацаа болоод эсвэл өвчнөөсөө болоод эсвэл much resistance болоод сул дорой болсон. За ингэж эвдэрснийг хэлэх нэ. The once beautiful building was now dirty decrepit and useless. За тэгэхээр багш нь хэлчихсэн чинь нөгөө and гэдэг үйл үгний хоёр тал байгаа зүйл хоёр тал тэмцүү байх хэрэгтэй. Тэгэхээр анзаарах юм бол theory degree groups гэдэг гурав маань гурвлаа тэмдэглэж байгаа. Тэгэхээр яг энэ хүү байдлаар ашигласнаа гэсэн үг. За эзэн бий болохоор тэг once be degree өмнө маш үзэсгэлэнтэй байсан байдал нь одоо бол бач прохор өөрчлөгдсөн том дээвэргүй болчихсон байна. За disease гэдэг маань өвчин юм гэсэн үг. За англиар салгаад авах юм бол ease гэдэг маань easy гэдэг язгаар ахгүй амар хэлбэр гэсэн. Дис гэдэг маань үүсгэдэг өгөх төр. Тэгэхээр амар хэлбэр биш зүйлээр өвчин юм гэж хэлж байгаа юм. За ойлаа тайлбарыг надад. An unhelpful condition caused by an infection or a long-term physical problem. The caused by us дууслаа. Адиктив клаус бэлбэр гэдэг юм байна. За тэгэхээр энэ бол дис гэдэг маань unhelpful condition л ахгүй. Тэгэхээр ирүүл бос төрөл байдал хэлж байна. Халдвараас болоод эсвэл маш удаан хугацааны а би махад асуудлаас ба үсэлтэй тийм эрүүл бас байгаа байдаг ч нэ юм гэсэн. За ойл ажижэг нь харъя. The thanks to development in medicine many once fatal diseases can now be cured. The thanks to development in medicine гэдэг нь юу? Preposition place үгүүд бий гэж байна. За can be cured гэдэг нь ойл ажижэг. Well praised гэдэг нь үгүүд бий үү? За тэгэхээр медицинд хэрэг нэг юм бидний тохиолдолд энэ бидний төлөвчтэй гарах гэж байна. Тэгээд улаанхад бол төлөвчтэй хэрэгтэй. Энэ бидний энэ бидний авсан төвчлэлийн улмаас за өмнө нь ингээд өвчлөнг гэж үздэг бас өвчлөхүүд одоо эмчлэгддэг болсон тий. Одоо бол хүмүүс хорт хавдар та хоёр юм болсон. За энэ бол хорт хавдрыг олсон чинь наач таалтаа шүү дээ. Хорт хавдрыг үүсгэдэг төр зүйлийг нь олоод мэдсэн багтай. Тэгэхээр хорт хавдрыг бас яг хаа түр өвчнөө сүлээ чадд орчих байгаад имжилдэг тийм. А дохиг бол одоогөр имжилж чаддаг байгаа. А энэ бол бусад өвчнөөд имжилдэг болсон. Гэтэ бүр өвчнөө имжилдэг болсон гэдэг өвчин шатнд орчих хорт хавдрыг имжилж болох гэдэг тийм. Энэ бол аах бол маш хурцтай шүү. За фетоми гэдэг маань өвчин гэсэн дайвар үг байна. Фетол гэдэг нь нөгөө дэт гэсэн үг байна. Fatal гэдэг үг хэлсэн гэсэн үг байна. Fatal. Ажилтнаар causing death or disaster гэсэн. Disaster гэвэл тийм байгалийн гамшиг хэлж байгаа тийм. Тэгэхээр үг хэлсэн шалтгаан болох эсвэл гамшиг шалтгаан болох гэсэн үг байна. The soldier was fatally wounded in the battle. The was fatally wounded by the great priest. Тэгэхээр тэрг маань тулаанд үхлийн шиг энэ бол үхлийн шиг хааваад
хэцүү байна л гэсэн. Ари хэцүү байна л гэсэн. Тэгэхээр анх нь нэг майнер инжири гэж яддаг хад тийм. Одоо нэг гимплиг нь дотор нь гэж хуваагаад байдаг байхгүй. Аа шат хам. Баатар гэдэг. Аа тэгээд сайтал ивангод тэгэхэд нэг үлээж авчихсан юм л хэцүү байна л гэсэн. Одоо нэг бийн байдлын дотор нь англитэйчтэй хүнд хүн гэж бид нар fatality гэх үг нэр гүн fatal гэх үг бэт гэсэн үг за үгүй л гэсэн утга та. Forensic гэдэг маань зэ харай. Шүүх хэмлэхийн магадлал гэсэн үг. Шүүх хэмлэхийн магадлал. За тайлбарлах тайлбар нь юм бол Deus of Science and Technology to investigate facts and criminal cases. За тэгэхээр одоо юу шиг та CSI гэж байна. The crimes and inspector гэдэг үнч биш. Яг ч гэсэн нөгөө нэг гинтлэгийн газрыг нөгөө гинтлэг болсон газар очоод тэгээд шинжлэх ухааны үзэлтэй камерасаа төвшөж байхгүй аа гэсэн байна гэсэн байна. Тэгээд гад ингээд амь алдсан байна. За тэгэхээр шинжлэх ухаан болон технологиг ашиглаад гинтлэгийн ер нь гинтлэгүүдтэй хэрэгтэй баримтуудыг ингээд мөрдөж шалгах, мөрдөх гэсэн. Юустгээд тэгэхээр илрүүлэх, мөрдөх, шалгах гэсэн. За тэгэхээр have made much easier to identify the very placement. That was said the study of forensics have made it much easier to identify criminals from very small traces of evidence. The result was advances in the study of forensics from the beginning of the year, which is purposeful based. That's the way we make the findings. That's the way we make the findings. Юу батлаг баримтныг маш ихэнх уул мөрнөөс гинтлэгтүүд нэг тоцоохлоход илүү хялбар болох юм аа гэсэн үг. Тэгэхээр ит гэдэг маань study of forensics гэж ашиглаж байгаа нөгөө address-ийн study of forensics гэдэг. Тэгэхээр шүүх хэмжлэгийн магадлангийн салбарт гарсан тэр төвчлүүд нь батлаг баримтны маш ихэнх уул мөрнөөс гинтлэгтүүд илүү хялбар болох юм аа гэсэн үг. Forensics гэвэл тэмдэг дэрн байх нэ. За дараагийн үг маань болохоор persist гэж үг л байна. За төхөлтгүй гэж үг байна. Persist. Тасралтгүй, төхөлтгүй гэж үг л. За нэр үг нь persistence гэж байна. Төхөлтгүй байдал, тасралтгүй байдал. А persistent student гэх юм бол тууштай хүүхэд. Гэрийн дотор байгаа хүүхэд л багхгүй тийм. За persist гэдэг үгний тайлбарт continuity гэж хэлнэ тоо байна. Өргөлүүлэн орших гэсэн утга нь хоёр том to hold to a purpose despite any obstacle. But despite any obstacle to another process. Тэгэхээр хоёр дахь нь ямар нэгэн цаад бэрхшээл үл хангалтсан өөрийнхөө зорилгыг алдахгүй байх, зорилготой байх үнэн зүрх хэрэгтэй наа. За эхний үйлдэлтэй бол өргөлүүлэн continuity process гэдэг утгаар орох юм байна. Another process you should go see гэдэг нь гол үйлдэл манай phrase. Persist гэдэг нь туслах үгүүд юм аа. За 2 дугаар үгд бүр persist гэдэг маань болохоор үйл үг. За эхний үгд нь гарай. If your symptoms persist, you should go see a doctor. За symptom гэдэг маань шинж тэмдэг гэсэн үг. Тэгэхээр ийм эрүүл мэндийн талбаараа reading орж ирдэг шүү дээ. Тэгэхээр чи нэг эмнэлэгтэй арга хаха талбарт өгнүүд юм бол мэдчих яхад илүүдгүй шүү дээ. За тэгэхээр энэ зүйл хэлсэн байна. А шинж тэмдэг шин ингээд илрээд байх юм бол үргэлжлээд байх юм бол тийм ээ. Та нэг ч үзүүлээрэ гэсэн байна. Ойлтхан. Lolo persisted in her efforts to become a runner. Энэ бол нөгөө нэг ямар нэгэн цаад хүрэхэд үгүй хангалтсан. Төрөлхтөө үзэх төрөлхтөө байх гэсэн үг тийм ээ. За тэгэхээр Lolo үйл болохоор өөрийнхөө бүх зэлтгэлийг тууштай ингээд байж максилтэй гаргалаа маш тууштай зүтгэж хэл гэсэн санаа. За дараагийн үг маань болохоор prognosis гэдэг маань таамаглал гэсэн үг. Таамаглал. Энэ хэрэг дээр ер нь бол нэг юм шүү дээ. За одоо тайлбар дээр байгаад байгаа. Нөгөө нэг юм өвчний таамаглал гэж одоо би нэг энгийн зургаар харууллаа тий. Аа юм байна. Тэгэхээр яхаагаар харуулах дээр хилцээ гадар таамаглал хэлсэн. За ойлаарай. Educated view of how something will develop special interest гэсэн юм тий. За ялангуяа өвчин дээр гинэ. Өвчин дээр ямар нэгэн зүйл хэрхэн одоо юм уу гэхээр яг энэ нэг нэг тарах гэдэг нь ойл авчих. Өвчтэй. Тэгэхээр ямар нэгэн зүйл хэрхэн тарах талаар ингэж хэлж байгаа.
ялангуяа өвчин төр гэлж байгаа маш тийм боловсралтай там одоо ихэд нэг бод байдалтай ойрхон гэсэн үг байна. Тэгээд одоо тийм бол нэг өвчин одоо ханиг ч мал юм чирээд те. За энэ ч юм бол тийм тийм бодлонд очсон байна. За тэгэхгүй бол одоо тийм юм шигээгүй тэдүүдэн дээр ухны юм имэрхүү байдал ингээд хамаглаж байгаа ч байхгүй юм шиг байна. Аянтай чинь харъя. The room felt silent. When the doctor came to another bed, I green promised up, mount up treatment. The Venus would be dustla. I do it with gloves. But the room felt silent with one. Felt silent with my old dog. Jimmy Gossang. I gave you the man who is up there. The green with the man. That's who would be the man. Tago man. За Верес хирус сүлэг гүмүүний маш их гонгтой ажил маш ноцтой л гэсэн үг. За тэгэхээр өөрөө чимэг болсон гэв нэ. Верес суудлаа эдэрдэлээс юу гэж хэлсэн дараа чимэг болсон гэв нэ. За энэ синотер гээд маш ноцтой тийм хэдэн сар эмчилгээ хийх гэдэг юм. Өвчний таамаглалыг хэлсэн дараа гэлт үед өөрөө чимэг болсон юм аа. Тэр таа дэлхийн хавцсан ч бодлоо л та тийм бүгд нэг синотер маань яг гол төвчтэй болсоноод за та 6 сар өмнө байх нэгдэл хэвчнэ гэдэг хэлсэн. Тэгээд зүгт гэрэлтэл хүрд нь гэсэн өөрөө хэлсэн гоос гэсэн. Энэ бол ямар үед ингэ дөрөв үсрэх болдог юм. А хэцүү мэдээ дуусах гэж бодээс л яг энэ зүйлээс л бодлоо. За ийм үг байна. За терминал дээр хоёр утга мэдээж. За эхний утга нь бол эцсийн тогсоол гэсэн утга байдаг. Хоёр дахь утга нь а үхлийн гинцэлгээг өгсөн утгатай юм. Терминал дисиск гэдэг нь гинцэлгээг өөрчлөн эцсийн шатанд орц үүсгэж байгаа гэж байгаа шүү дээ. За эхний утга нь бити зөвхөн хоёр утга нь эмчилгээг үхлийн гэсэн. За эцсийн эмчилгээг өгсөн утга ба шүү. Тэндэг нэр шүү за. The cancer ward at the hospital held the health гэдэг нь hall гэдэг үг үүсгэсэн тийм ээ. Bot terminal and the covid patients. The terminal гэдэг нь одоо нэг ward гэдэг нь хасаг хэсэг гэсэн үг байхгүй. Тэгэхээр эмнэлэгдэх хот хамтрын хасаг нь үйлчлэгээг олж өвчтөн болон ерхэт нэг terminal patch гэдэг нэг үйлчлэгээг өгөх хэрэгтэй. Ер нь бол нэг өвчин хөдөлсөн юм байхгүй. Бүгд болох хүмүүс гэсэн. Recovering patients гэдэг нь авах чадан дээр байж байгаа дэрцтэй эдгэцэн өвчтөн гэсэн үг. Patch гэхээр өвчтөн гэсэн үг. Тэгэхээр хорт эмнэлэгдэх хорт хамтрын хасаг нь эмчилгээгүй болсон өвчтөн болон эдгээр өвчтөн хоёрын хоёулаа цуг байлгатай л гэсэн үг. Цуг газар байлгатай, өөр хатцагдсан байлгатай гэсэн үг. Терминал гэвэл яг үүл юм байгаа. За терминал гэвэл дээр үг байх нэ. За vein гэдэг нь маань болохоор судас гэсэн үг шүү. Судас. За энэ бол хинтэй байгаа tube гэдэг маань хоолой гэдэг. Тэгэхээр судасны хандсан яг ингээд Зарим төг гэвэл судсыг гэж бат шууд бодож болсон зан ялгааг. Дайлаа юу гэнэ хараа. Тайлбар нь байна. Any of the tubes that form that form a branching system. За датац branching system гэдэг нь ажилтдаг юм шиг. Especially those that carry blood to heart. Энэ нэг ураагаар судлал гэж юм байна. За тэгэхээр ингэж байгаа гинэ. Branching system-ийг бий болгож байгаа гэдэг сувгууд хэлсэн байна. Ялангуяа зөрхлөө тус зүйж байгаа тийм. Тус тус судсууд хэлдэг. Тэгэхээр нэг судсыг батхан хэл байгаа даа шүү дээ. Актерийн судс, венийн судс, тарагур, ураагур хэлгэсэн судс гэдэг. Тэж байгаа л учраас энэ бол вен гэдэг маань ерхий тохиолдол гэсэн үг шүү дээ. Аяга чиг нэг харъя. She became fascinated with human anatomy. Especially when especially when she translated the gloves. За how veins transport oxygen гэдэг нь noun gloves. Тэр болох шүү дээ. За транспорт гэдэг нь клаус юм аа үг. За she became fascinated гэдэг нь гол үгтэй юм аа. За тэгэхээр тэр юмхтэй хүний анхаарал маш их сонирхолтой болсон. Тэ. Аа. Судснууд хэрхэн хүчтэй төрөлдөх талаар одоо нэг сурахсныхаа сурах үедээ яг тэр их ингээд таалагдах үедээ гэсэн үг шүү дээ. За тэр юмхтэй судснууд хэрхэн хүчтэй төрөлдөх талаар цогцох үедээ хүний биеийн бүтцийн талаа маш их сонирхолтой болсон гэсэн. За өнөөдөр хоёлын сүүлийн үг нь болохоор wound гэж үг байна. Wound гэхээр
шархтуулах зүйл үйл үг шархтуулах амир үг нь бол юм нэг үзсэн байна шархахыг яг гэдэг юм байна. Bound shoulder гэдэг хүн гарстай. Тэгм шахацсан тэр гэсэн үг байхгүй. За тэгэхээр twin streak тань инжир юм. Ямар нэгэн гимтэл арга гэсэн үгтэй шахтуулах гэсэн үг. Яг л тийм яа. Sometimes he didn't feel like his sharp humor could wound as well as it could. За as well as гэдэг нь ер нь бол and гэсэн утгатай шүү дээ. Утгатай утгаараа юм хордог. За тэгэхээр арай заримдаа тэр ойлгохгүй юм. He did not realize. Үгүй л юм аа. Олгодгүй маань болдог. За his sharp humor гэх нэг юм тийм. Очин шог мэт хэмжлэг өгнө гэх юм. Хурц тийм очин шог ер нь айгүйх юм нэг хүмүүсийг чогтлуулах юм байна л да. За could wound гэдэг нь бас үгүй л юм байна. За тэгэхээр заримдаа тэр түүний хурцсан арчтай нөө. Хурцтай байхад нь орлоод цаг арчна. Хүмүүсийг хөвдөх гэж бас хэрэг гондоод байгаа гэж хахтуулгаа гэсэн үг байна. За тэгэхээр өнөөдрийн хоёлаг ингээд төрөг болно гэж дуусчихъя. За өнөөдөр хүчлэн багчаа. За хитэн юм байна гэж хаадаг. Хариуц толлоод авч гэж хэлдэг. За 10 оны A үлдэг багчаа хитэн явуулчих за. Одоо 1 50 гэдэг чинь 12 хүчлэл болох болтой. За. За баяртай хөтөл.